Олны мэдээжээр 17 дугаар зууны эхнэр дөрвөн ордын төр баригч баасан Байгуус Баатрийн дэмжлэгээр орд торогдчуудад шарын шашин дэлгэрсэн юм. Одоо энэ Баянболгийн сайхан тохо тус хүнд нэгэн баруун сүм бий. Торогдчууд ижил зайд байхдан долоон бурхан тахиж баасан 1771 онд торогдчууд ижил зайгаас их нутагтан бучхтан энэ долоон бурханаа авч ирсэн билээ. Энэ түүхэн нэг юм дараа би нэг үзчихсэн. Энэ ижилдээ байсан гэж. Энэ сүм ижилдээ байсан. Ижилдээ байсан гэж. За. Энэ ижилдээ одоо юу яг лэт нод нэг долоон сүмнээ нэр хэлж байна. Тэгэхлээр энэ Анжан Кура гэж байна нэг. Хоёрдол Ламан Кура гэж байна. Дараад нь Чөжингийн Кура гэж нэг байна. Энэ дараад нь Юмин Кура гэж нэг. Юмин Кура дараад нь Дархин Кура гэж байна. Дархин. Дараад нь Баруун Багшин Кура гэж. Тэглэт нь одын Баруун Багшин Кура энэ Баруун Кура шүү дээ. Эгэд энэ зургаан сүм болоод энэ дээр дагч одоо их хурлаа гэж. Ихлээ их хурлаахан гэж. Тэгэхээр одоо тэр одоо гол одоо тургууд 54 сүм надад их сүмний болох аа их хурлаа. Их хурлаа гэж. Ихлээ энэ дулаан сүм байсан гэж тэр тэмдэглэл дараа. Би үсчихээс бас гүн гүнээс бас сонсч байсан. Энэ баруун сүмийн уу яжуур нь торгуудчууд ижил зайд байхтан хар багш гэдэг нэг шүтэн бурхныг тахиж бааснаас хожим нь баруун багшийн хүр бий болжээ. Ижилээс ирснэ дараа Хэридим баячхын сум тахдаг байсан гэнэ. Тэгээд нөт баруун багшийн хүр яхлаа даа юм. Манай энэ сүм гэдэг. Баруунаас. Одоо энэ дээр ижилээс ирснээс хоороо нөт та миний бодлоо одоо дахаа тэр байх гэдэг. Баруун багшин хүрээ тэнд байснаас хойш ч энд бас явж шүү дээ. Дахиад юндирээд бас энэ удаа юндирээд байснаас хоороо нудаа тэр Монгол гэр харин байгаад байсан. Аа. Энд дирээд нэг 20 жил уу 20 жил болоод икснаас хойш нь дахиудын баруун багшин хүрээг бас байгуулж гисэн байдаг гэж. Байгуулж гэж байна. Байгуулж. Аа. Одоо энэ хажин шанаудад баруун хар модон гэсэн газар тэнд байгуулж. Аа. Тэр нь одоо тэтсэн бас байна. Бана. Одоо нь итрээд одоо үнэн гэж чинь арай турсан байж байна тийм. Түгэн одоо тэрэд нэг юм хэдамнаа гэхэл бас бид нэг хүн бас гүрэв. Соёлын ховсглолын дараа сүм хийдэ сэргэгдэх үед баруун багшийн хүрээн лам нар энэ сүм нь дахин сэргэгдэн Баянболгийн 3 дугаар шанд байгуулжээ. Одоо байгаа энэ сүм бол дээр жооны 90 оны үеэр засгийн дэмжлэг болоод энэ жалуу гэсэл ламын чармайлгаар байгуулагджээ. Баруун сумыг ижил зайд байгуулсан тэр үеийн барилгын жургаар төсөвлөн байгуулсан юм. Тэгвэл энэ нутагт чухам хеди сүм хүрээ байж, лам хеди байсан тухай бид тухайн газрын түүх судлагч Аюуш Гуйг сурвалж аллаа. Таны ардрыг сэржим гэж яана тийм ба? Хэрэдийн их сумны тухай өгөх нь. Аа энэ бөө Аюуш гэдэг нь таны ардр уу? За. Од юунаас ирснээс хоороо нь энэ шаржна талараад гэвэл одоо торгод 50 сүм. Дө шаржна одоо 36 сүм гээд байваа гэж байна. Дээд нь 3 сүм байна. 3 хөрөө байна. Юуг тоолохоо тэгээд 39 болж байна. Хэрэгчлэний юм байсан цагт одоо 2000 өнгөрөл амнар байваа гэнэ. 2000 гари ламнар байж. Эм. Я 2000 гари ламнар байснаас болоод одоо Монголын тухан багараад байдаг. Өссөгд бодо. Тэр хөсөн юулаа дэ шарай шашин хурта далын энэ газар байж байна. Тий, тий, тий. Эм. Кюрний сүлтийг одоо Кизгайлд талар. Энэ шарай шашин одоо Кюрлцгөө газар нэнэ. Талайж байна. Энэ баруун сумын жалуу гэсэл лам Багдан төвдөд хүрч 10 хэдэн жил ном сураад гэсэл сахал олж дахин Баянболгийн нутаг усандан ирж баруун сумын лам болоод одоо тус сумынхон алва ажлыг хариучин хамаардаг юм байна. Гоо бидний тэнд хүрснээс хоороо энэ сүнчингээгэн тус жаваад биднийг одоо энэ улсыг эрхвэчтэр араашлымд гүргэнэ гэж. Араашлым гэж нэртэй шказ тэнд байдаг. Тэнд хүргэнэ гэдэг бидний долоон хүн оцсон тэдний бидний авчтаа тэнд. Араашлымнаа тэнд авчтаа суулгав шүү дээ.
Энэ гислийн хэлж байгаа Сэнчин гэгэн бол төвдийн галдан хийдийн одоо байгаа 6 дугаар үеийн Сэнчин гэгэн болно. Тэгвэл торгуудад бас яагаад Сэнчин гэгэн байдаг бол эд чохом ямар харьча холбоотой юм бол? Онд торгуудын буян мөнх ноён ээж хоёул төвдөд очиж мөргөлөх хийх үед төвдийн галдан хийдийн 4-р үеийн Сэнчин гэгэн данжуурын уг өхийг ангалуусын хүнд өгч бурхын шашинд хор хүргэх болов гэж яллан гарт нь гав хүжүүнд нь дүнгэж үлгэж үхрийн арсанд ширлээд мөрөнд хайж алхахар болсон гэн. Тэр үед буян мөнх болон ноён ээж хоёр нутагтан шар сум байгуулах тухай Банчин Эрдэнэлуг ярилцсан ба Сэнчин гэгэн ами гаврах тун гэж гуйжаа. Энэ чимэх алхатхаар байгаа Сэнчин гэгэн сонсоод миний хойд дүрийн авралт аав гэж эд хоёр болох юм байна гэж баярлаад энэ хүсэл эрмэлжилэн илтгэхийн тулд хоргодож байсан гэрийн хэрэм дээрэн нэг жургаж журжаа. Тэр жургат долоон бар чувалдан явж барин араас хээр, халуун, шарга морьтой монгол хүмүүс тамин ачаа хөтлөөд лаасан нэг өнчгөр орж байх байдлыг журсан байлаа. Онд буян мөнх ноён ээж хоёр төвдөөс торгууд нутагтан харих болж мөрөндө морцсон байхад төвдийн лам нар теднээс баруун жоогийн дээврийг алтаар бүрдэг болж байна. Бидэнд дэмжил хайрлах тун гэж. Яг явхаар байсан ноён ээж морноо сон буугаад баруун алтан дөрөг өнхгд баруун хөл нь гажарт шигдэж тэмдэг гаргажээ. Энэ явдал нь 4-р дүрийн Сэнчин гэгэн ховлогоно ноён ээжид шилжжээ гэж домголдог. Тэрээр 1890 11 сарын 1-р өдрийн үр чайх үе дараа бар жилийн бар сарын бар өдрийн бар чахт 5-р дүрийн Сэнчин гэгэн торгууд хаан буян жохтын гэрте төржээ. Буян жохт хаан хатан хоёулаа бүр бар жилтэй. Тэгээд бартай хөвөн гарч долоон бар босноор баг Сэнчин гэгэн нэрийг чирэн гэж. Иймэрэн шар сумыг 1888 онд эхэлж барьсан юм. Шар сум болоод гурван сум байна. Дотор гурван ихсэн байна. Нэг нь цанд нь ухаан гэнэ, чэрийн ухаан. Шашны гүн ухаан сурдуг. Нэг нь одоо тэр мамбин, мамба гэнэ. Эмч, эмч сурдуг. Нэг нь жүдүү гэнэ. Жүдүү. Энэ тарны. Тарны. Жүдүүгаан тарны гэнэ. Тарны ухаан. Эм гурван нь байсан. Шар сумыг байхлаа байгуулад, жасын күн болохлаа, гүмин гэгээ гэдэг юм байна. Шар сум тэр үед яг одоо үеийн их сургуультай адил нийгмийн гүн ухаан, эм эмнэлгийн ухаан, одон орны судлал, журх, тооны ухааныг заадаг байж. Энэ нь бүх ойрд нутгийн сүм хийдийн дотор гол байрд орж байсан юм. Эндээс олон арван нэртэй эмч, журхан ухаантан, гүн ухаантан зэрэг эрдэм чадвартай хүмүүсээ чолгорон хүмүүсийн хүндэтгэл бишрэлийг олж ард олондон үнэн чи шударгаар үйлчилж байсан юм. Сэнчин гэгэн одоо энэ шар сумыг байгуулад гурвнаа дахин одоо чээр, мамбо, жүдвийн гурваг байгуулсан та Сэнчин гэгэн бага шинхэн төрж ясан цаг. 1891 онд торгууд буян чохт хаан нас барж Чэрнэ ах буян мөнх хаан болов. 1902 онд ноён ээж 12 настай Чэрнэг дагуулан төвдөд мөргөл хийхээр очжээ.
тэд нэг нь ласагийн жахаар хорж байх байдлыг төвдийн сэнчингэгэн ховлогон дүрийг 10 хэдэн жил хайгаад оссонгүй хүмүүс үжээд энэхүү Монгол гажрын мөргөлчдийн унс морьнайж ус томон ач хавлаад явж байгаа байдал дараална. 4-р дүрийн сэнчингэгэн грин шал дээрх журж тавьсан журхтай адил байна гэж гэгэн ховлогон энэ хүмүүсийн дотор байх юу магад гэж тоссон ухтаж байдлыг сураад тэд бол хар шарын торгуудын уулын хаан буян чохтын гэрийн хүмүүс мөн гэдгийг мэдсэн байлаа. Тэгээд Черне бэй долоон бартай яг таарж бэйн шинжиж үжвэл хүжүндэн бүсл өрхөлвөртэй улаан мөнгөтэй хоёр гарын хооронд нь бугуу мэт улаан мөнгөтэй байв. Энэ нь 4-р дүрийн сэнчингэгэнийг яллалж байсан гав гинжин шархтсан сорван хойд дүрдэн үлдээж өгсөн тэмдэг мөн гэж альва бүхэн таарж Черныг 5-р дүрийн сэнчингэгэн мөн гэж тодолжээ. Төвдийн галдан хийдийн ламнар баг гэгэнийг хийдэдэн жалж авъя гэсэнд ноён ээж торгуудын хаана хөвүүнийг харин утагт гэгэн болгоод өгч болохгүй гэж хариу өгсөн. Галдан хийдийн худагт ховлгоод нар зөвдөлчиж 5-р дүрийн сэнчингэгэн торгууд нутагтаа саатад байвал бас болно. Хаач байсан манай гэгэн мөн гэж гэгэн аяг чөгчиж ирэх эдлэх хэрэгслийг чирэнд өгч. Гэтэл сэнчингэгэн ховлогоныг сайнаар хүмүүжүүлэх нь галдан хийдийн үүрэг болохоор 5 жил тэнд сууж их ламаас ном хүртэх асуудлыг ноён ээжиж өвшөөрж Черныг галдан хийдэд үлдээж авчаа. Черн 7 наснаас нь шар сумд лам болж ном сурсан болохоор галдан хийдийн номыг амархан эзэмшиж чадсан юм. Тухайн цаг үе бол шин ардчилсан ховсголын хөдөлгөөн өрнөж сүмжүүн шана үндэстнэ үжил иргэнэ арх, иргэнэ амьдрал гэх үжил улас даяарт яг дэлгэрж басан юм. Төвдөд суралцж басан 15 нас хүрсэн сэнчингэгэн нэгэн соёл мэдлэгтэй дунд дусын жалуучуудын ховд ардчилсан ховсголтой танилцж, хоосон чанарын ном уншиж, сүм хийдийн мохорт суухаас үйлдэлгэд оролцохын тулд 1907 онд галдан хийдээс гарч нутагтаа харжээ. Их хэрдээд сарлаг гарз нуха Шизангийн гарз нуха ийм хоёрыг авчирсан. Тэгээд энэ газар сарлаг гэдэг нь тэгээд болсон. Гарз нуха гэдэг нь байлаа. Халтар халтар нухаас би мэднэ багсах. Яг зөвхөн гарсан цаг мэлээ. Догшин кэцэд юм. Одоо багш. 10 хэдтэй сэнчингэгэн их нутхаа нэгэнтэй хэрхэн бүтээн байгуулах тухай бодол санаатай болж торгууд нутгатаа сарлаг авч иржээ. Сэнчингэгэнэ төвдөөс авч ирсэн сарлаг нь одоо бүх Шинжа нутгаар байх мөртөн хүмүүсийн ярахаар халахад байгаа сарлагч тэр чахт орсон гэж ярьж бай. Гэвч энэ хэллэгэд боттай нотлолтгүй. Одоо Сэнчингэгэнэ хэсэн дараагийн их болон байна. Энэ улаастан бох гэдэг малтжи. Хар шарт улаасна бох гэдэг бох малтжи. Хар шарын тэр бурхайд газраас тэнд улаасна бухыг малтад улаасна газрыг ода хүй хүнөрт кэлсэлэд тарулж асан. Тарайлыг кёг жүлсэн гэн. Бид сэнчингэгэн байгуулсан хэжин шин болон энэ жигэн гажарт байх усан совгыг үтсэнд тэр үеийн ор мөр байх мөртөн одоо яг сэнчингэгэн малтсан совгын шугамар том өргөн усан совг байгуулж их хэмжээгээр тариаланд ус татахаар ажиллан эхлүүлсэн байлаа. Шинсэнгэгэн малтлаад одоо нэгэр тариалан кэнэгэд тэгснээс хойрон одоо түүнээс хойш одоо улс байгуулагдаад одоо энэ кэс хугацаа хайж сүмэлж байгаа нь голыг. Одоо энэ удаан жил хэрэглэгээд өвсөн. Өвсөн. Энэ хулсан дарагдаад төрш. Одоо их удаан болсон гол энэ удаа. Одоо энэ бүхийг шинээс ашхил болж байгаа дээ энэ өвсөн малтай я шинэрүүлээ. Энэ багтаан 20-30 метр өргөнлөө. Э 20-30 метр өргөн бох уу? Гүйндээ бас нэг 10 метр байлаа.
Эн кол мерина да уластан кол. Тен уласта таралсала карсынас хоран уласта кол кечкелген. Уластан кол мерта кол. Кетле анкында молукта синсинге гана. Бух кечи. Таралыгын бух кечкелген. Бид шар сумаас гарч хуучин балгантай балгасны замын даган балгантай холын нэг айлд хүрсэнд тэр айл ях сайхан Монгол айл байлаа. Гэрийн ээжийн нь засгийн ажилтан байж ажилласаа амарсны дараа өөрийнхөө нутаг дээрэн тариа ногоо тарьж байх мөртөн бас жамаар явсан аял жуулчлалын хүмүүс ирвэл будаа ногоо хийж орлогоо нэмэгдүүлдэг юм байна. Торгууд чууд ижил зайгаас ирснээ сүүлээр бараг 2 жуй гарэ жилийн хугацаанд тариалан хийж байсангүйг нь 1915 он, 1916 оноос эхэлж, Сэнчингэгийн тариалан усан ашиглалтыг хийснээс тариалангийн ухааныг ойлгож, тариа тарьдаг Монгол хүмүүс оршиж. Энэ газар юу вэ? Энэ бахан газар идэх одоо анх манай хадам ихээ. Байсан цагтаа нугаа тарьжсэн газар үлдэн. Нугаа тарьжсэн. Үсэн зүйл нугаан болно энд. Одоо хонгагна шиж лазыз итгэ ахарч нугаа тарьжсэн газар үлээ. Тэгээд энэс манай хадам их одоо бишгэн одоо гоолснаас хоороон энийг манай дүнэр хамаар чадлага хайчихсан санж. Тэгээд бидний явснаас хоороон бидний нэг яг гэлээ энэ дахгаа хуучин байрлан хүрээ сайхан газар болчихсан байна. Одоо энэ нугаа нь үлээ сайн ургаж яана энэ. Энэ балгантай голын балгантай гэсэн үг бол нэг төрлийн бургаастай адил мод ихэлдэг нь. Гэлийг настнай хүрээнд урт настай нэг хайлас мод байдаг. Энэ нутгийн хүмүүс хайлас модыг хар мод гэж хэлдэг. Энэ яв лав нэг 300-аас 500 жил болж байгаа. Ийм удаан болсон их настай мод нь. Одоо бидний энэ ихэжиг ихэлж нэг өвчр юм. Одо манай тэр хадам эсгээ ихээ одо манай худ байжсэн захлан өдөр тэр анхандан байсан мод нь. Одо тэднийх гоолод дангарууд бас нэг 20 жил 30 жил болов юм. Одо мие анхан би шинэ хахан бах гэнэ гэнэ танилж ясан захт бах шоу хоозма. Би одо жирийн зургад улаа тавилжин. Тэхлийн ягвсны кедэн зун жил байхаа гэвч. Энэ мутан тэгээд одоо ямар хамгаалалт юм уу гэж үгүй юм уу? Улс хамгаална. Энэ линеж үгээхэн энд бол нэг өртөсний үгээ Бабэ нянг чүй нэг тэз байна. Тэр тэз нь удаад авжаа үгээл дах чөлөөч болог аваачихго. Эм од нэрийг хатчихсан юм гэх сайхан. Хан явахласан нь тэр жиг ногоодог ашин ганчны чахана гоё өөр юм бэ. Тэн энэ ар гэр нар. Гэлэг насны ногооны хүрээнд олон төрлийн ногоо тарьсан байлаа. Ерөн энэ хуучин балгантай голд чагаан ногоо тарихад уур амьсгал тохиромжтой урагч сайтайг нь. Дээр жуна 80-аад оны үед энэ газар хамтын тариа тарьж байснаар чагаан ногоо ихэр тарьж хөөжин шана бүх хүмүүст хангаж байжээ. Даачлалт хийснээс нааш энэ газарт тариа тарих хүмүүс улам ч хөн болжээ. Энэ нэг хар үйл байдаг зүйл. Жөлийн. Одоо энэ хитүүсэнд харам гэж хэлэх юм би нэг хүн танилцуулж өгсөн. Тэр өсрөг хийгээ тарьчлаа юм. Одоо нэгэд ургаж яна хаврд намар тангэрхүүд яарас юм бол гарна. Оо жоо бүр даа. Шо хэр янгаас үл сайн болдож. Гэлэг настан маш ажилч хүн байла. Нутаг дээрэн уулын удамшилт тариа ногоо тарьснаар барахгүй бас шин тармлын үрийг авч ирэн туршилт хийж үй. Энэ нас ногоо амдны ургана гэж бэр сансан гэж. Нэг дугаар жил би тарьчнаас хойлон цорын хараад яхам үгүй энэ Энэр болхоо яа гэж үйл яж хэ болоомаа дэр. Тийм тариа болчихсон. Өдөрөө илүү хэдэрс нуусан мэт чанга чин зогсаачихна. Аа лоёй заагаар хакер нуула. Явах л гээ механизм цааш юмш юм уу шинэ шинэ. Тинийн нойд нойд. Би авч дээр баг тавьс суулдах шүү. Яхан алгаар өвсөн хакер жил аа үзтэн. Гэлэг настан одоо энэ хүрээндэн ил төрлийн жимсэн мод тарьж байхаар барахгүй бас төвд хаш лааж үжирэх олон төрлийн ногоо тарьж эхэлж. Энэ өсг одоо адил биш. Нийт нь өрзөн 2 жил дутх өсгөх сайн.
Энэ кохногоны өртсгийн 1 кг-ийн 8 уу шанаас нь 1.5-д явж байна. Оо. 1 кг. Тэгэл. А, теклодын юм нэг 1 мөнгөөр тарсан гүний 1 кг мөнгөөр тарсан мөхлө. Когт нэг 4-5 мөнгөөр шин оруулаа байна. Сэнчингэн 1914 оны үеэр өөрийнхөө нутаг орондон шинээр өөрчлөлт хийх үжил бодол тавиулж хэрв хочронгүй байгаа мал жохорнон хөгжүүлээ гэвэл зөвхөн малын үйлдвэрийг сайжруулад тариалан эрхлээд болохгүй. Гар уурлал, барилгын мэрэгжил, жах дэлгүүр, аж ахуй хөгжүүлэх хэрэгтэй гэдгийг сэхэрж эдгээр ажлан нэг нэг алхмаар гардан хийж эхэлжээ. Багш маамаа гэдэг юу гэсэн? Цум мөнэ маамаа гэж нэг маамаа гаргаад одоо сандэг үүс гэж гитэр гэлдэж. Оо. Маамаа хэ арилжана. Чаха гаргасан гэсэн. Аа. Маамаа хэгээд одоо фьюз гаргаад хулддаг. Үйгэ цум бүн гэж гэлдэг. Аа. Цум мөнэ маамаа гэж тагаад гэлдэв. Юу болдог байна тэр үед юу арилждаг байна энэ дээр? Одоо тэр түнд одоо маамаа шикэл арсноос. Арсноос аваад ийм голд гаргаж ич. Тэр мамины газар одоо хаа байх вэ? Одоо дэ зул дэний кök амд өмнө байсан жигэнд. А энэ дээр тусга хөрмөн тийм. Захвааж. Захваасан энд. Нэг гүнс ингэмэсэн сандэ гүнс гэж байсан. Аа. Сандэ гүнс дэ одоо төвдөнг төвдөнд цэрин чөмбөл ба. Төвнө нэр нэг нэр. Аа. Нэг юм ямар хүмүү гурван сан. Гурван сан гэдэг хүмүүг нийлүүлээд нэг гүнс байгуулсан чинь. Түүнд нэг нь болохлаа Синчингэгэн. 1917 оны 1 сард Манчгаж авийг дөнгөж ой гаталж байхад үнэн сөсөгт хуучин торгуудын өмнө жамын чуулгана хаан болгож. Манчгаж ав бол Буян Мөнх хааны хөвөн, Буян Мөнх бол Синчингэгэн ах болно. Манчгаж ав Синчингэгэн хоёр бол авгачийн харчаатай. Манчгаж ав балчар баг байсан болохоор ээж нь Сэрэнбүжид засгийн эрхийг төр орлон атгаж байсан юм. 1922 онд Сэрэнбүжид нас барж Сэнчингэгийн чуулганы хэрэг явдлыг гол эрхлэн хамарч байжээ. Энэ үед Орсын ховсгол ялалт олж улсын дотоодд өв хамтдан байгуулагдан ардчилсан ховсгол явагдаж байсан болохоор Сэнчингэгийн үжилт танилтын их нөлөөлж байсан чаг үе байжээ. Манай дээр да сүмдөт рүүх надад да ийг дохлоо бурхнаа битэрген гэндээд сүс нэг явд сүдрэнэ. Ада дээр сүдрэг манай Синчингэгийн. Ада түүг бас сайхан надад манай энэ лам нар удаад андуудаа да түүг ясуула сайхан авчраад бас такат. Ада түүнийг махлаат дээр болох манай Синчингэгийн. Ада архны Синчингэгийн надад битэн гэгэн надад ут холгоно да гэгэн надад мөргөн надад. Бид шар сумыг сүйдрэлж бараад шар сумын хажууд Монгол айл харагдахаар энэ айлд бууж сурвалжлаа. Лиж сувд хоёр болбор улсын ажилтан. Энэ хоёулаа ажилласан амраад хідэн гажир маймаа арилжаа хийж нэгэн жил энэ шар сумын хажууд байгаа Монгол жуулчлалын айлыг даачлан ажигнжээ. Амьэргэлчин хүмүүс одоо төрөлөд энэ дээр одоо бидний юм хоол идэх чи бэлжээ. Игээ гэлчгээд мөргөд эртэл бид нэ хоолон бэлж. Эдит эдэт аппарат дит юу. Эмэнэн дирэд өчтө дирэд цугаас нэрэд наадад шүх наадад нэг юм я бид надад эмэнэн өвсөн сайхан. Харин өвсөн удаа дураараа явж болох ши. Надад дураараа шээж болох ши. Дураараа дэне бог юугийн тэнд хайдаг бид таажилна. Энэ хэдэн зүйлийг анхаарч хул тэг болчихна. Тийм чилж очноор суулээд бол. Эднээх хэлэхээр Монгол хүн бол сөсгөр ингэнэ. Учир нь нэгд Сэнчингэгэн бол энэ шар сумын лам мөртөн торгууд нутагт хамгийн анхна жах дэлгүүрийн кампан гаргасан хүн. Хоёрт энэ шар сумд сайн даатгаж мөргөн үйлчлэгээ сайн хийвэл лавтай орлого нь сайн болно гинэ. Нэгээс дахиад нэг нь одоо тэр наатгч үзэж жоохон тавьж бэр илжирдэг гэж гэнэ. Нэгээд тавчглаа. Энэ яснаа байгаад байна. Энэ аруунг байж байна. Энэ дундар нэг сат шахчих нь одоо энэ удаа хөгширж бай энэ багтагт нь явсан юм. Оо. Бидний нэг удаага авах гэж өгдөөр сахчих гэсэн. Одоо яа. Одоо хөгширөөд тоосоор үүш. Одоо хөгширчихжээ. Удаа идэг аргагүй. Одоо мод сарнс бас байна.
енді дәрі отаға зерліге сөйін басады жек. Зерліге, зерліге сарымсық басаны. Дәрі дақы датқа. Өрім оңын сарымсық. Дәрі датқа үйімін. Үйім кешкірілі енді датқа зерліге датсынгеге күйік кешкірілі жек. Зерлік күйік жамағылын. Дейж сауд хоэр, энэ айл жуулчилдийн Монгол айлан улам сайхан ижгэнэхийн тулу алва будаа хоол хэрэглэх ногоо чагааган бүр чэвэр арун бохордлогу түүхэ материалий хэрэглэн үндэсна эдэн ундаанаар гол болгож гейчин жочтон жочилдаг. Тэгээд энэ хоёулаа бас дуурлахтан авьяастай болохоор ирсэн олондон уртын сайхан торгууд ардын дууган дуулж баясагд юм. Адаман این زوجاشن بود لرات خدا من مونگول کم نیست اکتا زوجاشن بود لسک چک کم ارنولن. ادرو من این بالندان می نیم گل دیروز ندا مونگل دیروز تاون بنه. دیروز تاون هست. آه. دیروز تاون بنه. چنا آدی من باهم بود کی نه این بالندان ادرو اونگی نه کیونس کی ندا زوجاشن بود لسک مونگل ارنولن. آخه مونگول کم ندا یمیم سک گو. بیچس. ندا ادا من مونگل دا نگین سکنه نگین دور آتا سکشن آدا سکته بول جنه. دنگریگین جیل براس سنچینگین توخن چاق توریم بادلیگ سان آخارچ دلخی دایار تختون باس باغا بادلیگ آجیج ترغود نتختان آجاخوا شاشن شوتلیگ ولس ترجیرگا تادار بیان داخ خمجین دخورگیج خیلخیج غرارنا باطلن حمغالتیگ باتتخن اردازنان امر توشن بادلکین تولو مرد چرگانگ باغولجا سین چیکه دی نه؟ ارساس آرمو آت افکیسند. ارساس؟ آه. این ارسن کی در کاره؟ آه. سعو آلو گفکر افکیسند. تاگان افکیسند. خدی. آه. تاگان افکیسند. نیک تمن خویره افکیت. موت نبتر کشیتیم دیو. تفکیت. تمن ارشت افکیسند. یه دیو نوت کل نوت دیتک بایستن گم بیاجی. تیل افشار هیوانم ولت مالی نیلتر سرچرده کارالیم گوچرده این نتالیم کیسیم کن سنتینگان باس جوستت سرخچه تامزن سرخچولج ترازم مال جخوا مال املیگ ترازن گی ماشین چیزتی مریجت نیگ خمو جولج باجه این متر آذن تالیم آورچیزت هیچ ترخت چادین خوش مذا خوشن آذم چیزت دوچیزتی آورچیزخین تازا خوشن آجلج باجه Сенчингаган эн хүү үндэснайхан хүгжил мандалдай жүтхэж байлүүлж авсан үйл явдлийн анхарж басан тохан үйін шинжамоджин тэргүүлэгч жиншүүрэн мэнгэсэн жүгучин хойронд Сенчингаганыг өрүм чотад нуучар хорлжа. Тус жилэ Сенчингаган дүчин хойрхан наста. Тэргүүг авшад үйрүмшдэ ода хорагад алсанас хоран адун, хэн, нүхэр мал тэсэндэ гүнсд байсан юм. Сенчингаган хариаты эдгөрінгі سوگی یورم شد، فورا دبچیش. دیگه خودی چه تصور؟ دیگه یومون این آردن داشت یوزالم زد که بگمیش، دی تاسرش تگر بود چنین. ای دو نهی؟ دیر دو خوشن دیر دور زد بارکچی. میان وسیم چه خوشن دیر دانش؟ ای خوشن گرم نه واره بو، خوشن های دور دست سنجیگه دیکسوما. ارتی یه دی نسته سرتیم. دی چه های نسته؟ سنجیگان باز، تومن آذن دان خوریلسته خون. Тэр бол сүнжүн шанауған шин артачасын хавсхалын үжіл санааны нүлін дор, улас орнаха нэхтлий хамагалж авсан үх хорнча шашна эрхтэ мүрдүн, ажахуан өршчилэлт болоад байгуулалтар голдлаг болган. Арда түмнан тэнхэр үлхийгэ жорсан нүтэг орна олн жалу чуудийн дотар эрты сэхэрсан хүнэ нэгэн вилэ. Сүнжин ягана кэсэн үйлэ Ода мана торугу нутгд. Хамгин ек. Ода дед на сән өйлі өбділ келдігді барықтығы.